Сайн хурлын дарга ирэх юм шүү дээ. Монгол Улсын Засгийн газраас 2022 оны 9-р сарын 29-ний өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн Монгол Улсын 2023 оны төсвийн тухай, нийгмийн даатгалын сангийн 2023 оны төсвийн тухай, эрүүл мэндийн даатгалын сангийн 2023 оны төсвийн тухай хуулийн төслийн 2-р хэлцүүлгийг Улсын хурлын чуулганы 2022 оны 11-р сарын 3-ны өдрийн нэгдсэн уралдаанаар хийж, 3-р хэлцүүлгэд бэлтгүүлэхээр төсвийн байнгын хороонд шилжүүлсэн билээ. Төсвийн байнгын хороо 2022 оны 11-р сарын 9-ний өдрийн уралдаанаараа дээрх хуулийн төслүүдийг 3-р хэлцүүлэгт бэлтгэх асуудлыг хилжлээ. Нэгдсэн уралдаанаар хуулийн төслүүдийн 2-р хэлцүүлгийг хийх үед дэмжигдсэн зарчмын зөвлөлтөд саналын томьёолын дагуу холбогдох өөрчлөлтийг төсвийн төсөлд болон холбогдох хавсралтуудад тусгаж байнгын хорооны уралдаанаар хилцүүллээ. Байнгын хорооны уралдаанаар төсвийн төслийн 3-р хэлцүүлгийг хийх үед Улсын хурлын гишүүдээс Монгол Улсын хурлын чуулганы уралдааны дэгийн тухай хуулийн 71-р зүйлийн 71-ийн 1-р хэсэг заасны дагуу хөрөнгө оруулалтын төсөл арга хэмжээний төсөвт өртөг санхүүжигдэн өршөхгүй агуулга зарчмыг алдагдуулахгүйгээр арга хэмжээний нэр хүчин чадал байршилтай холбоотой залруулах хийх санал гаргасныг хурлаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Монгол Улсын 2023 оны төсвийн тухай хуулийн төсөл дараах өөрчлөлтүүдийг оруулсан болно. Үүнд төсвийн алдагдлыг бууруулах, төсвийн тэнцвэрийг сайжруулахтай холбоотой төсвийн орлогыг 127.7 тэрбум төгрөгөөр нэмэгдүүлэх, төрийн эмчлэлийн тухай хууль болон эдийн засгийн нөхцөл байдлаа уялдуулан зарим шаардлагагүй төсөл хөтөлбөр урсгал зардлыг хэмнэж төсвийн зардлыг 176.9 тэрбум төгрөгөөр бууруулах, зарим шаардлагагүй зардлыг бууруулсан их үсрээр зохицуултын хүн амигтай хот суурингийн гэр хорооллын айл өрхөө захилгаан эрчим хүчний тарифын хөнгөлөлт олгох, хавдраас урьдчилан сэргийлэх үндэсний хөтөлбөр арга хэмжээ болсон Илэг бүтэн Монгол хөтөлбөрийг хэрэгжүүлэх, ойн хортон шавьчтай тэмцэх, ой хамгаалах, хүүхд хамгаалах арга хэмжээний зардлыг нэмэгдүүлэх, үндэсний хангамж аюулгүй байдал үндэсний хөдөлгөөний зорилтуудыг бодиттой ажил хэрэг болох зэрэг нийгмийн тулгымцсан асуудлуудыг шийдвэрлэх хүрээнд 176.9 тэрбум төгрөгөөр төсвийн зардлыг тус тус зохицуулт хийхээр бол тусглаа. Түүнчлэн Монгол Улсын 2023 оны нэгдсэн төсвийн нийт тэнцвэрчүүлсэн орлогыг 19-80 49.6 тэрбум төгрөг буюу дотоодын нийт бүтээгдэхүүний 34.9%, нийт зарлагыг 20-80 475.3 тэрбум төгрөг буюу дотоодын нийт бүтээгдэхүүний 37.6%, нэгдсэн төсвийн нийт тэнцвэржүүлсэн тэнцлийн алдагдлыг 1-80 425.7 тэрбум төгрөг буюу дотоодын нийт бүтээгдэхүүний 2.6%-тэй тэнцүү байхаар тооцлоо. Тодруулбал засгийн газрын өргөн мэдүүлсэн нийт тэнцвэржүүлсэн орлогыг 127.7 тэрбум төгрөгөөр нэмэгдүүлж төсвийн алдагдлыг 127.7 тэрбум төгрөгөөр буюу дотоодын нийт бүтээгдэхүүний 0.23%-аар сайжрууллаа. Монгол Улсын 2023 оны төсвийн тухай хуулийн төсөлд холбогдох өөрчлөлтүүдийг тусгахдаа Монгол Улсын үндсэн хуулийн 25-р зүйлийн 7-р хэсэг заасны дагуу засгийн газрын өргөн мэдүүлсэн төсвийн зарлагын хэмжээг нэмэгдүүлэх болно. Байнгын хорооны хурлаанд орсон гишүүдийн олонх нь Монгол Улсын 2023 оны төсвийн тухай, нийгмийн даатгалын сангийн 2023 оны төсвийн тухай, эрүүл мэндийн даатгалын сангийн 2023 оны төсвийн тухай хуулийн төслийн эцсийн хөлбөрийг нэгтгэсэн хуралдаан танилцуулж төслүүдийг батлуулах нь зүйтэй гэж үзлээ. Монгол Улсын 2023 оны төсвийн тухай, нийгмийн даатгалын сангийн 2023 оны төсвийн тухай, эрүүл мэндийн даатгалын сангийн 2023 оны төсвийн тухай хуулийн төслийн эцсийн хөлбөр болон холбогдох хавсарлт тооцоог та бүхэнд тараасан болно. Улсын хурлын эрх юм шүү дээ. Монгол Улсын 2023 оны төсвийн тухай, нийгмийн даатгалын сангийн 2023 оны төсвийн тухай, эрүүл мэндийн даатгалын сангийн 2023 оны төсвийн тухай хуулийн төслийг 3-р хэлцүүлэгт бэлтгэсэн талаарх тус байнгын хорооны танилцуулга хэлцсэн төслийн 3-4-р хэлцүүлгүүдийг хийж хуулийн төслүүдийг баталж өгнө. Анхаарал тавьсанд баярлалаа.